Яа харахгүй харсан. Биенээс нь гал гарсан. Тэр үед би их цочирдож ухаан алдатлаа айсан шүү. Аа хээ гэж сонсож байсан уу? 7 жилийн өмнө мотоциклтой дээрэмчин хүүдээ хоол аваачиж өгөх гээд явж байсан нэгэн ээжийн амьд хүрсэн харамсалтай хэргийг санаж байна уу? Жихон ээж буцаад ирсэн. Игчээ. Ээж өнгөрч гисэн шүү дээ. Өгсөн ээж амьд буцаад ирлээ. Өнөөдрийн амьсан хохирогч бол мотоциклтэй дээрмийн хэргийн үеэр амиа алдсан Чүэ Минсүг. 7 жилийн дараа буюу өнөөдөр төрсөн гэртээ хурч ирсэн. Тэгээд хүүрүүгээ буюу Сожинхон прокурор руу дайрсан. Хүүрүүгээ дайрсан ээж. Хүүн ээжигээ алсан гэж юу? Яагаад тэгсэн юм бол? Хүн амны хэргийн сэжигтэн хүү. Та нарын зүг бол алуурчин амьд байгаа болоод л ээж эргэж ирсэн үг гэсэн үг үстэй. Өөр юм шалгаах хэрэг байгаа мó? Соо прокурор бодсноос хурдан хөдөлж байна шүү. Игч ээжид юу тохиолдсон юм бэ? Дөрвөн цагтаа ирээд явсан. Би мэдэхгүй гэдэл гүрийхэд байсан. 7 жилийн өмнөх хэргийн үнэн илэрлээ. 7 жилийн өмнөх хэргийн жинхэнэ хэрэгтэн олсон. Хэргийг дуусга.